улсын засгийн газрын гишүүн гадаа тарилцааны сайд инх тайвны урилгаар бүгд найрамдах хэдэд ард улсын төвийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаа тэргийн сайд Ван Игийн манай улсад хийж байгаа айлчлал 2 дахь өдрөө үргэлжилж байна. Тэрээр өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч Баттулга ерөнхий сайд Хүрэл Сүх нарт бараалгаж энэ удаагийн айлчлал нь хоёр улсын хооронд өндөр түвшний айлчлалын давтамжийг хадгалж Монгол улс бүгд найрамдах хэдэд ард улсын иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааг баттгасан үйл явдал болж байна гэдгийг онцолж байна. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 2020 оны 2 дугаар сарын 27-ны өдөр бүгд найрамдах хэдэд ард улсад айлчилж бүгд найрамдах хэдэд ард улсын дарга Ши Жинпин төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кучя нартай уулзсан билээ. Айлчлалын хүрээнд хүнд хэцүү үеийг туулж байгаа хятадын ард түмэнд Монголын ард түмний сэтгэлийн илэрхийлэл болгон 30 мянган толгой хонь хандивлаж байгааг мэдгдсэн юм. Улмаар хандивын 30 мянган толгой хоньийг хятадын талд хүлээж өгөх бэлтгэл ажил эд явагдаж байна. Уулзалтын үеэр талууд хоёр талын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг улам баяжуулж хоёр улсын худалдааны хэмжээг 10 тэрбум Америк долларт хүргэх цаашдаа улам нэмэгдүүлэх зорилтыг хэрэгжүүлэх чиглэлд идэвх санаачлалтай ажиллах ингэхдээ нэмүү үнцэн шингээсэн бүтээгдэхүүний худалдааг өргөжүүлэн хөгжүүлэх боломжуудын талаар саналаа солилцлоо. Энэ үеэр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг дэд бүтэц хөдөө аж ахуйн салбарт төлхөө хөгжүүлэх нөөц бололцоо хангалттай байгааг онцлоод Монголын цэвэр хөрс ус агаарт боловсрсон эко хүнсийг экспортлох сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Мөн хоёр орны хүмүүлийн харилцааны зарим асуудлаар саналаа солилцоод харилцан бие биенээ хүндэтгэх зарчмыг баримталах нь чухал болохыг тэмдэглэлээ. Бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаад тэргийн сайд Ван И мөн Монгол улсын ерөнхий сайдад бараалгалаа. COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх хамтын ажиллагааг үргэлжлүүлэхийн зэрэгцээ, худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг сэргийн идэвхжүүлэхэд гарч байгаа акцийг батгах, хоёр талын томоохон төслүүдийн хэрэгжилтийг түргэсгэхэд анхаарч ажиллахаар болж байгааг энэ үеэр онцоллоо. Айлчлалын хүрээнд Монгол улсын хилийн бом, зэдгээрийн дэглэмийн тухай Монгол улсын засгийн газар Өнөөдөр хятад улсын засгийн газар хоорондын хэлбэрээр нэмэлт өөрчлөлт оруулах тухай нот бичиг солилцож, эдийн засгийн хамтын ажиллагааны тухай засгийн газар хоорондын хэлбэрээр гадаад харилцааны яам хоорондын 2021-2022 онд хамтан ажиллах төлөвлөгөө Монгол улсаас бүгд найрамдах хятад улсад гурил экспортлох үеийн хэн шалгах хориотлын шаардлагын тухай Монгол улсын мэргэжлийн хамтын ерөнхий газар болон бүгд найрамдах хятад улсын гайлын ерөнхий газар хоорондын Портал гэсэн баримт бичгүүдийг байгууллаа. Бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаа тэргийн сайд Ван Игийн айлчлал манай улсад 2 өдөр үргэлжиллээ. Олон улсад хориотцоор тогтоосон хүнд нөхцөлд энэ айлчлал болж байгаагаараа онцлогтой юм. Хоёр улсын хувьд найрсаг харилцааг баттгаж, соёл боловсрол, хүмүүллийн хамтын ажиллагааг улам гүнзгийрүүлэхийг талууд дэмжиж ажиллахаа мэдээллээ.